гадаадын болон дотоод иргэдэд сургуулиудын оюутнууд за сургуулаа төгссний дараагаар ажил эрхлэлт ямархуу байгаа талаар болон аль сургуулийг төгссөн оюутнуудын хөдөлмөр эрхлэлт их байгаа талаар мэдээллийг одоо та бүхэндээ дэлгэрэнгүйгээр хүргэе. Манай улсын хэмжээнд одоогийн байдлаар 174,500 оюутан иргэдэд сургууль болон мэрэгжил сургалт үйл төрлийн төвд суралцж байна гэсэн тооцоо судалгаа байна. За үүний 59% нь эмэгтэй, за үлдсэн 41% нь эрэгтэй байгаамаа. За улсын хэмжээнд бол 100-аад ихтэй сургууль мэрэгжлийн сургалт үйлдвэрлэлийн төв байгаа бөгөөд за үүний бол 79% хэвшлийн 16 төрийн за мөн дүнчлэн 5% нь гадаадын одоо ихтэй сургуулиудын Монгол дахь салбарууд байгаамаа. За үүнээс бол гадаадад нийтдээ манай Монгол улсын 13,000 оюутан суралцж байгаагаас за 62% нь бол хувийн зартлаар 35% нь бол засгийн газрын тэтгэлгээр за харин үлдсэн 3% нь төрийн сангийн тэтгэлгээр сурж байна гэдэг мэдээллийг бидэнд өгч байна. Тэгэхээр Монгол улсын хэмжээнд 100 ихтэй сургууль байгаа гэдэг та бүхэн мэдээллийг хүргэсэн. За мэрэгжлийн сургалт үйлдвэрлэлийн төвд бол 48,000 суралцагч сурж байгаагаас төгсөгчдийн бол 72% нь мэрэгчлэр ажиллаж байна гэдэг судалгааг Forbes Mongolia сэтгүүлээс гаргасан байгаа. За энэ хүү судалгааг явуулахдаа мэрэгжлийн сургалт үйлдвэрлэлийн төвүүд рүү бас судалгаа явуулж танаа төгсөгчд бас ямар ажлын байр эрхэлж байна гэдэг мэдээллийг авсан байгаа. За харин ихтэй сургуульд бол жилдээ 33,850 бол төгсөгч төгсгөөс 70% нь харамсалтай яг мэрэгчлэр ажиллахгүй байна гэдэг бол судалгаа гаргасан байгаамаа. За тэгэхээр одоо үзэгч та бүхэндээ хамгийн их дутагддаг ажлын байрны талаар танилцуулъя. Тодруулах юм бол барилга угсралтын ажилтан, үйлдвэрлэл аж ахуйн туслах ажилтан, барилгын инженер, арматурчин болон машины механикч гэдэг мэрэгчлүүд бол хамгийн ихний шаардлагатай байгаа гэж үзэж байгаа бол за харин ихтэй сургууль төгсөгчдөөс эрэлт ихтэй байгаа мэрэгчлүүдэд бол санхүү эдийн засаг, хүний нөөцийн менежмент, барилгын инженер болон гадаад харилцаа гэсэн мэрэгчлүүдээс эрэлттэй байгаа гэж үндсэн судалгаа гарсан байна. Ингээд үзэгч та бүхэндээ бас Монгол улсын хэмжээнд томоохон тооцогдох улсын одоо төрийн хэвшлийн ихтэй сургуулиудын төгсөгчд ер нь ажлын байр эрхлэлт хөдөлмөр эрхлэлт ямар байгаа мэдээллийг графикаас харуулъя. Улсдаа томоохон тооцогдох Монгол улсын их сургуулийн бол төгсөлтийн хувь бол 66% байна. За үүнээс бол яг мэрэгчлэр ажилладаг хувь нь бол 31% байна гэдгийг бол судалгаагаар нотолсон байна. За харин Монгол багш бэлтгэлээр одоо алдартай Монгол улсын боловсролын их сургуулийн тухайд бол яг төгсөлтийн хувь бол 99% байж чаддаг. Үүнээс бол яг мэрэгчлэр ажиллаж чаддаг хувь нь бол 40% төгсөгчт нь бол мэрэгчлэр ажиллаж чаддаг байна гэдэг судалгаа байгаа маа. За харин шинжлэх ухаан технологи их сургуулийн тухайд бол төгсөлтийн хувь 50%. За харин мэрэгчлэр ажилладаг хувь бол 66% байгаамаа. За харин анагаахын шинжлэх ухааны үндэсний их сургуулийн тухайд бол жилд бол төгсөлтийн хувь 48%. За үүнээс харин мэрэгчлэр ажилладаг хувь бол 24% байна гэдгийг бол бидэнд мэдээлж байгаа маа. Ингээ үзэгч та бүхэн улсын болон төрийн одоо сургуулиудад мөн хувийн хөвшлийн сургуулиудад ихтэй сургуулийг төгсөж байгаа оюутнуудын тухайд мэрэгчлэр хэрхэн ажиллаж байгаа болон ямар одоо мэрэгжил эрэлт хэрэгцээтэй байгаа талаар мэдээллийг дэлгэрэнгүйгээр хүргэлээ.